За та бүхэнд пүрэв гарагийн шинэхэн өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. Сайхан амарцгаасан биз дээ. За би саяхан нэг нууцлаг авиасынхаа зах зугаас бичлэг болгоод сошиал орчинд оруулсан байгаа. Тэгээд энэ бичлэгийг маань Facebook дээр 3700-аад хүн, YouTube дээр 175 хүн үзэж сонирхсан байна лээ. Энэ бүх хүмүүст баярлсан талархснаа илэрхийлье. Та бүхэн маань маш сайхан комент, сэтгэлдлүүд үлдээсэн байна лээ. Тэгээд зарим нэг хүмүүс бол одоо хов чатаар, утсаар бас хэд хэдэн асуулт асууж байсан. Би зарим нэг асуултанд нь хариулъя гэж бодож байна. Хизэнээс ийм авьяастайгаа мэдсэн бэ гэж байсан. Би хүүхэд байхасаа л яг ийм сонирхолтой янзын зүйлээр их оролдох дуртай юм хүүхэд байсан. Тэгээд би чинь багада эмээ өвөө дээрээ хонинд явах тийм ээ. Хөдөөний ажил чинь ямар их вүлээ. Яг л ийм орчинд би өссөн. Тэгээд тэрхээр зэлүүд сайхан хангаан аглаг байгалийн сайханд ингээ хонь харуулаа явж байхад бол ингээл хүнээс чинь гоё тийм авианууд бас гарч болдгийм байна гэдгийг анх мэдчихсэн. Би чинь эсгэрэх сайхан дуулах ийм хоббитой. Тэр байтугай бүр чулуу одоо хад чулуу модоор хүртэл ингээл янзын авиа гаргах ийм оролдлогууд бол анхна хийж үзчихсэн. Тэгээ 10 жил байхдаа бол одоо багш нарынхаа зарим нэг багш нарыг зарим нэг хүмүүсийг ингэж нэг илэглэн дуурайх ийм одоо сахилахгүй ч байсан юм уу? Тийм хөвгт байсан. Тэгээд бас нэг асууж ирсэн асуулт нь яагаад яг энэ чиглэлийг ингээд сонирхох болсон юм бэ гэж асууж ирсэн. За тэр бол одоо бас нэг харьцангуй одоо соёл урлагийн салбарт маань маш олон жанр төрлүүд байдаг. Тэгээ энэ дундаа пароди илэглэлийн урлаг маань бас сүүлийн үед хүч төрөн гарч ирсэн. Тэгвэл би энээс өөр ямар байхгүй төрлийг гаргаж ирж болох вэ гэдэг ийм хайлтыг бас өөртөө тавьж үзсэн. Тэртээ дэргүү одоо хүний хийцэн имийг дуурайч хийн гэдэг бол маш утгагүй. Хүний дуулцсан дууг бас ингээ дуулаа явж байгаа нэг надад тийм юу санагддаг. Яагаад шинэ уран бүтээл гаргаад ингээ явж болдгоо. Тэгвэл тэр хүнд байхгүй зүйл надад юу байна гэдэг ийм эрэл хайгуулыг би дандаа өөртөө хайдаг. Би хийх боломжгүй штэ гэсэн зүйл болгоноор би их оролдох дуртай. Тэгээд би энийг хийхээс өмнө хэд хэдэн хүнээс би асууж ирсэн. Яг одоо энэ биеийн эрхтэн дээр одоо энэ толгой тархин дээр ингээд юмар цохоод ингээд ая оруулах юм боломж байдаг юм уу? Тийм хүн байдгүй энэ төр гэж би албаар асууж ирсэн. Тэгэх боломжгүй штэ. Юу яриад байгаа юм? Яаж хүний тэр одоо дотроо бас нэг чинь хүндий хоосон биш цул эрхтэн дотор сул эргэтэн дээр ингээ ямар цохоод яаж ая ордгийн энэ төр гэдэг бүр гайхаж ийсэн. За тэгээд би яг энэ хариултуудаас сонсчоод за энийг хийж болох юм байна да. Хүн сонирхож магадгүй юм байна да. Ер нь цаашлаа тэгээд дэмжигдэх магадaltaй юм байна гэж бодоод анх удаа би ямар ч одоо хөгжимшүүм панограмгүйгээр би ингээд яг амдаараа хийж үзүүлсэн байгаа. Текстний дараа бас маш олон хүн сонирхож ирсэн. Чиний одоо яг энэ одоо шүд амаа цохоод, эрүүгээ цохоод, толгоогоо цохоод дараа нь өвддөг юм уу? Ямар нэг өвчний илрээгүй юу? Чи эмчэд үзүүлдэггүй, эмчийн хяналтанд байдгүй гэж асууж ирсэн. Мэдээж би өвддөг одоо надад зовоор илэрдэг бол би энэ мэдээж энэгээр оролдохгүй. Үгүй учраас би цаашаа өшөө хөгжүүлье гэдэг юм бодолтой байгаа. Магадгүй зүгээр энэ маань миний одоо санснаар мөрөөдснөр болоод соёлын бэйтөвт багтах ч юм уу бүр цаашлаад миний одоо генесийн амжилтанд хүрэх хүртлээр ингээ гоё хөгжиж чадах юм бол бас л нэг Монголын бахархал болох болов уу гэж бодож байгаа. Одоо тэгээд манайхан чинь сүүлийн үед бол одоо спортын салбарт ч тэр урлагийн салбарт ч тэр маш их олон генесийн амжилтууд тогтоочлоо шүү дээ. Яагаад би энэ хэмжээнд хүрэхгүй ч гэсэн одоо энийг өшөө хөгжих хүртэл нь сайхан гээд авч явж болохгүй гэж магадгүй зүгээр надтай гоё ансамбл болоод нэг баг болоод гараад ирэх яг ийм авьяастай хүмүүс гараад ирэх чинь билүү
Мэдээж би ганцаараа энийг хөгжүүлж би ганцаараа яг энүүгээр цаашлаа амжилттай явна гэж бол байхгүй. Одоо энийг чинь хөгжүүлэхэд надад маш олон бас уран бүтээлчд хамтарч ажиллах хүмүүс хэрэгтэй. Дор хаяжл бид нар чинь продюсер гэж нэг мундаг хүмүүс байдаг. Энэ хүмүүсээр бид нар дамжуулж ийжл энэ хүмүүстэй хамтарч ажиллаж ийжл амжилтанд хүрэх байх. Тэгээд би яг ярьснараа одоо тэгээ удахгүй дараагийнхын бичлэгийг оруулна. Энд бол дараагийн оролдлого маань одоо яг бэлэн тоглогдсон үндэсний хөгжмийн айз байдаг юм уу? Эсвэл одоо сонгодог айз ч байдаг юм уу? Эсвэл транс техноч байдаг юм уу? Яг ийм аян дээр би бас яг бүх тоглоод ингээ та бүхэндээ сонирхуулнаа. Энд чинь ганцхан одоо нөгөө толгой тарихаа нүдэх цохох шүдамаа цохох яг ийм элементээр хязгаарлагдахгүй л дээ. Өшөө би одоо оролдож үзэж байгаа. Одоо удахгүй ялалтын баяр болно. Ялалтын баярыг ухтаад би үлээвэр найрал хөгжим одоо яг тэр Прад жагсаалын одоо аяыг яагаад амаараа оруулж хоолоогоор оруулж болохгүй гэж би энийг оролдож үзэхээр бас одоо төлөвлөж байгаа. Ингээ та бүхэндээ араас нь сайхан сюрприз барих болно гэдгээ амлаж байна. Намайг сайхан дэмжээд өгөөрэй гэдгийг гуйх гэсэн юм аа. Баярлалаа.